Sana bir şey buydu resmi uğru harita. Sen buydu ekten ekten bir şey. Resmi uğru harita. Эцэг мөрхөн минь тань бид нар баярлаа. Та бидэнд өөрийнхөө үгийг өгсөн баярлалаа. Таны үг таныг бидэнд таниулдаг, ойлгуулдаг, таныг бидэнд илчилдэг. Биднийг бас харанхуугаас гэрэл рүү гаргадаг, биднийг авардаг, биднэрт замыг заадаг, биднэрт үннийг таниулдаг. Таны гайхамшигтай үгийн төлөө талархая. Таны үг өнөөдөр биднэрт ярих болтугай. Таны үг өнөөдөр биднийг чөлөөлөх болтугай. Таны үг өнөөдөр бидний нүдийг гэрэлтүүлж үнэхээр бидний таны замаар алхахад туслах болтугай. Бас Есүс Христ нь энэ дэлхий дээр ирсний утга учирыг бидний өнөөдөр зүрхсэлийн мань хүн улс ортойгоор ойлгуулж өгөх болтугай. Эзэн минь тань бас бидний талархалтайгаар амьдрах та бидний туслаарай. Энэ цагийг тань даахын ариунснаас та бидэнтэй яриарай гэж гуйж байна. Амен. Амен. За түрүүчийн бүтэн сайдаа бид нар Есүс Христийн энэ дэлхий дээр ирсний утга учирын өртөл болгож бид нар Бурхны хайрыг тосорсон тийм үү? Санжийн үү? Бурхны хайрыг бид нар ярихдаа Бурхны хайрын дөрвөн чанарын тухай бид нар ярина гэж ярьсан. Бурхны тэр хайр Бурхны хайр гэж ярих юм бол бид нар Бурхны өөрөө сайн дураараа сонголтоороо биднийг хайрлаж байгаа хайрын тухай ярьж байна. Тэгэхээр энэ бол алдагдлын хайр биш, энэ бол тушаалын дагуу хайр биш. Хэн нэгэн Бурхныг хүн төрлөختний хүмүүсийг та бидний хайр гэж тушаагаагүй. Бурхан өөрөө биднийг хайрласан. Өөрөө сонгож бидэйг хайрласан ба. Хоёрдугаар нь болохоор Бурхны өршөөлийн тухай бид ярьсан. Бурхны өршөөл гэдэг нь болохоор бид нар Бурханаас хүртэх ёстой зүйлээ хүртэхгүй өнгөрхийг хэлж байгаа. Нэгсэндээ бид нар Бурхны шийдвэрийг авах ёстой байдаг. Яг л бид нүгэлтэй учраас нүглийн шийдвэрийг авахгүй өршөөгдөж байгааг нь бид нар энэ бас Бурхны хайр гэж. Гуравдугаар нь болохоор Бурхны нэгүүлсэн таарсан. Бурхны нэгүүлсэл гэдэг бол бид нар Бурханаас хүртэх ёсгүй юм аа. Хүртэх зогсгүй зүйлээ бид нар хүртэж байгаа гэж. Нэгсэндээ бид нар Бурханаас сайн сайхныг, Бурханаас ивэл ерөөл хамгаалтыг нь хүртэж авах зохистой хүмүүс бол биш байтал Бурхан бид нарт тэр нэгүүлсэлтэй хайр. Тэгээ энэ тухай бид нар Бурханы хайр гэдэг юм аа гэж хараад үзсэн. За тэгээ сүйд нь болохоор дөрөвдүгээр нь Бурханы хайр гэдэг бол өөрөө тууштай үнэнч хайр. Энэ бол ямар нэгэн биднээс хамаарахгүйгээр Бурхан хайрлан гэсэн хүнээ хайрлан гэсэн гэрээгээ хайрлан гэсэн амлалтаа тууштай үнэнчээр биелүүлдэг Бурхны хайрын тухай бид нар ярьсан. Тэгэхээр үнэхээр Бурхны хайр гэдэг нь мөнхөд бас үнэнч тууштай хайр байна. Энэ бол биднээс бид нар сайн байж байгаа Бурхан биднийг хайрлаад, муу байж байгаа биднийг хайдаг тийм хувирамтгай хайрын тухай биш, харин Бурхны хайр гэдэг нэгүсэнгүү, өршөнгүү, гайхамшигтай, тууштай, үнэнч хайр юм аа гэж үздэг. За тэгвэл энэ бидний өнгөрсөн 7 хоногт бидний ярилцсан зүйл. За өнөөдөр болохоор тэгвэл Есүс Христ энэ дэлхий дээр ирэхийн тулд нэгэсэндээ ирэх хэрэгцээ шаардлага юу байсан бэ гэдгийг ойлгох бас нэг зүйл нь юу вэ гэхээр Бурхны өөрийнх нь мөн чанар. Бурхны бид нар гурван мөн чанарын тухай бид эндээс ярих гэж байна. Бид нар Бурхны ариун чанарын тухай, бас Бурхны шударга ёсны тухай, гуравдугаар нь Бурхны зүвт шударга тэр Бурхны зүвд чанарын тухай. Бурхны ариун чанар, шударгаас зүвд чанар. За бүгдээ Ром номын 3 дугаар бүлгийн гарай. Шинэ гэрээ Ромын 3. Ромын 3-ын 21-с. За би 10-аас нэхэлээд байна. 3-ын 10-аас. 1272 дугаарсан дээр Ромын 3-ын 10-аас. Зүвд хүн алга, ганц ч алга. Ухаардаг Бурхныг ирэн хайдаг нь жолог. Бүгд гажиж цөмөөрө хэрэггүй болжээ. Сайныг үлддэг нь алга, бүр ганц жолог. Тэдний хоолой онгорхой буш. Тэд хилээрээ цусалддаг. Тэдний уруулд ногоон хор байдаг. Тэдний аманд хараал болон гашуун өнгө дүүрэн аж. Тэдний хөл цус усахтай төргөн. Тэдний замд сүрэл ба гай амшиг бий.
Тэд амар амгалангийн замыг эс мэднэ. Бурханаас эмээх хүн тэдний нүдэнд үгүй. Хуулийн хилж байгаа болгон нь хуулийн дор байгчдад хандан ярьдгийг бид мэддэг. Ингэснээр ам болгон тагтагдаж эртнс даяараа Бурханы өмнө буруутгагдах болно. Учир нь ямар ч махгүй хуулийн үлсээ түүний өмнө зөвтгөхгүй. Хууль нь нүглийг мэдүүлэгч юм. Харин идүүгээр Бурханы зөв нь хуулиас ангид илчлэгдэв. Үүнийг хууль ба иш үзүүлэгч илчилсэн юм аа. Есүс Христэд итгэх итгэлээ Бурханы зөв нь итгэрч бүхэнд байна. Ялгарлал байхгүй. Бүгд нүгэл үйлсэн тул Бурханы алдар сууд хүрдэггүй авч Христ Есүсийн золилтой дамжин Бурханы нэгүслээ үнгүй зөвтгөгчээ. Өргөн үйлдэгцэн нүглүүдийг Бурхан твчж өнгөрүүлсэн учраас өөрийнхөө зөвийг илэрхийлэхгүй тулд түүний цуснд итгэх итгэлээр дамжуулан Бурхан түүнийг эвлэрүүлэл гэж нийтэд харуулав. Энэ нь идүүгээ цагт өөрийнхөө зөвийг илэрхийлэх мөн Есүс итгэгчийг зөвтгөхийн тулд билээ. За энэ өнөөдрийн ярих гэж байгаа бидний Бурханы мөн чанараас бас бидний хүн төрлөлтний хинбэ гэдгийн тухай бид нарт маш сайн ойлгуулж байна. За нэгдүгээр нь бид Бурханы ариун чанарын тухай харъя. Бурхан бол ариун. Бурхан бол ариун. Ариун гэдэг нь Бурхан гин нүглээс ангид гэсэн. Бурхан ямар нэгэн одоо буруу нүгэл гэсэн зүйл байхгүй. Бурхан өөрөө бас нүгэл үйлдэхгүй. Нүгэл үйлдэх мөн чанар, нүгэл үйлдэх хандлага, нүгэл үйлдэх нэгжлээ нүгэл үйлдэх боломжгүй гэсэн Бурханы хэрэг. Тийм ариун Бурхан Бурханы үгэндээ бол маш олон ишлэлүүдээс бидлээ. Бурхан бол ариун. Бурхан бол ариун. Гин нүглээс ангид гэдгийг бид нэр олон зүйлээс харж байна. Тэгвэл нөгөө талдаа Бурхан нэг талдаа Бурхан ариун байхад бид нэр ямар вэ гэдгийг харъя. Бид нэр тэгвэл харин гин нүглээсээ болоод Бурханаас салангад тусгаар хэрцээ. Бурхан ариун харин бид нар нэгсэн доо гин нүглтэй. Тэгвэл нийтдээ Бурхан ариун байхад бид нар нүглтэй учраас бид нар Бурхантай байж чадхаа болоод Бурханаас салангад болсон. Бурханаас тусгаар хэрцээ. Энэ гин нүгэл нь бид нарыг Бурханаас ангил болгосон. Бурханаас салангад болгосон гэж байна. Ромны 5:12 дээр энэ нэгэн бүлгийн дараа байгаа. Бүгд нүгэл үлдсэн гэж байна. Саяны бидсэн хэлсэн дээр ч гэсэн байгаа. Бидний дунд зүвт гэж хэлэгдэх хүн нэгч байхгүй. Ганц шихэрч гэсэн зөв хүн алга. Ганц шихэрч гэсэн зөвийг үлддэг, зөвийг сэтгэдэг, зөвийг боддог мөн чанараараа зөв хүн алгаа гэж хэлсэн байна. Тэгэхээр бидний ямар байдалтайг энэ сая маш аван, маш тодорхойгоор хэлсэн. Бурхныг ирэн хайдаг хүн алга. Ухаардаг хүн алга. Бүгдээрээ гажиж цөмөр хэрэггүй болж байгаа гэж. Сайнны үйлдэлг нь алга гэж байна. Бүр нэг ширхэг алга. Тэдний хоолой нь онгорхоо мууш гэж байна. Хүний хоолой бол мууштай адилхан тийм өмхий, тийм муухай, муу муухаар дүүрэн. Хилээрээ цусалддаг. Тэдний уруу дор нь могоо хор байдаг. Хүний хил. Тэдний хөлн сус урсгахтай түрхэн. Тэдний зам нь сүрэл байгаамшгаар дүүрэн. Тэд амар амгалангийн замыг хайдаггүй, Бурхныг Бурханаас эмээдэггүй. Нэгсэндээ үнэхээр хүн төрлөختөн биднэрт бол Бурханаас тис өөр гэсэн. Бурхан нэгдэлтэй ариун, дагшин, гин нүглээс салангад байж хад харин хүн төрлөختөн бид бол Бурханаас Бурхны энэ чанарын эсрэг нь боيو. Бид нар үнэхээр бүх талаараа нүгэлтэй. Тийм учраас Есүс Христ энэ дэлхий дээр ирэхийн тулд Бурхны ариун байдал тэр хүн төрлөختөө хоёрыг салгаж байгаа тэр холбоосыг бий болгохын тулд тэр ариун бурхан дээр очиж эргэлж очих замыг нээхин тулд Есүс энэ дэлхий дээр ирсэн. Хоёрдугаарт нь бурхны цөмөрөөр шудраг зүвд чанарын тухай цөмөр харъя. Нэгсэндээ бурхны зүвд шудраг чанарыг харна гэдэг нь бид нар нүгэлтээ бас өөрсдийг харна гэсэн. Би сая зөвхөн яг бид нар үнэхээр нүгэлтээ учраас бурхнаас тусгаарлагдсан. Ариун бурхнаас
Ариун бурхан дээр очих боломжгүй гэж хэлсэн. Тэгвэл Эфес номын 2 дугаар бүлгийн 3 дээр ингэж байна. Бид нар төрөлхөөсөө бурхны үүр хилэн хүртэх хүмүүс байсан гэж. Яагаад гэвэл бид нар нүглийг үлдсэн учраас бурхны үүнд дандаа буруу хийдэг учраас бид нар бурхны үүр хилэнгэл хүртэх ёстой хүмүүс. Харин тэгвэл Ром номын саяын 3:25 дээр юу гэсэн бэ гэвэл Христийн цусанд итгэж итгэлээр дамжуулан Бурхан Есүсийг биднийг Бурхантай илэрх илрүүлэл болгож өгсөн гэж хэлсэн байна. 3:25 гэсмөр өншө. Бидрүүгээ хараа. Түүний цусанд итгэж итгэлээр дамжуулан Бурхан түүний буюу Христийг илрүүлэл гэж нийтэд харуулваа. Тэгвэл бид нар гин нүгэлтэй учраас Бурхны уур хилэн хүртэх ёстой гэмэл тэр бидний хүртэх анхтай зүйл нь юу гэхээр Бурхны уур хилэн ба. А гэтэл харин тэгвэл Есүс Христдээ дамжуулан Бурхны уур хилэнгээс биднийг зайлуулаад харин Бурхантай эвлүүлж гүсэн. Есүс Христ энэ ажлыг биднэрт хийж гүсэн. Бурхантай эвлэрэх зам юм. Бурхны өмнө биднийг Бурхантай эвлэрүүлэх үүд хаалга нь Есүс өөрөө болсон. Бурхны тэгвэл 3 дугаарт нь Бурхны зөв шударга чанарыг зөвмөр харъя. Бурхны зөв шударга чанарын тухай. Исаи номын 45:21 дээр ингэж байна. Надаас өөр зөвхт Бурхан аврагч байхгүй гэж. Бурхан бол зөв шударга. Даниэл номын 9-р бүлэг дээр ингэж байна. Бурхан хийж байгаа бүхий зүйлдээ бүхий үйлстэй шударга зүгт. Нэгэнтээ Бурханы хийж байгаа ажил нь өөрөө бас шударга. Бидний нүдэнд ойлгохгүй, бидний нүдэнд буруу юм шиг, бидний нүдэнд нэг биш гэж харагдсан байсан ч гэсэн тэр нь зүг байдаг. Яагаад гэвэл өөрөө Бурхан Бурханы өөрийнх нь мөн чанар нь зөв шударга учраас хийж байгаа ажлын хүртэл зөв шударга байдаг. Иремья номын 9:24 дээр ингэж байна. Бурхан хайр инээл шударга юм. Зөв шударгыг хэрэгжүүлдэг эзэн. Учир нь би үүнийг таардаг гэж эзэн тунгалж байна. Энэ юу гэж хэлж байна вэ? Бурхан бол хайр инээл шударга юм. Зөв шударгыг хэрэгжүүлдэг, хийдэг. Ийм зарчмаар л ажилладаг эзэн гэж хэлж байна. За тэгвэл бид нэр Бурхан бол ариун гэж хандлаа. Бурхан бол зөв. Бурхан бол бас шударга гэдгийг нь харлаа. Тэгвэл нэг талдаа нөгөө энэ нь Бурхан. Нөгөө тал нь болохоор бид нар бол харин Бурханы өмнө нүгэл үйлсэн учраас Бурханаас ангид тусдаа Бурхантай нийлэх боломжгүй. Хар цагаан хоёрыг нийлүүлэх боломжгүйтэй адилхан гэрэл байгаа Бурхан харанхуй байгаа бид нар Бурхан дээр очих боломжгүй. Бид нүгэл үйлдсэн учраас Бурхны өмнө Бурхны уур хилэнгэл хүртэх зохистой хүмүүс. А бид нар урагш нь бид нар нүгэл үйлдсэн учраас эргээгээд бид нар нүглийнхээ яш шидрэгийг л авах зохистой нэгсэндөө үхэлт хүрэх хүмүүс. За тэгвэл бидний байдал маань юм байж байгаа. Бид нар өөрсдөө нүгэлтэй Бурхны өмнө тэр ариун шударга зөв Бурхны өмнө дандаа эсрэг нь байж байгаа. За тэгвэл энэ талд нь бидний гин нүгэлтэй үхэл хөрөхстой харанхуй байж байгаа. Бид нар байж байгаа энэ талд нь ариун зөв шударга Бурхан гэж. Тэгвэл энэ Бурхан нөгөө төрөний ярьсан хайраараа нэгүслээрээ өршөөл өрөө энд байгаа тэр харанхуй байгаа хүмүүсийг хайрсан. Тэгвэл тэр харанхуй байгаа өөрийнх нь өмнө нүгэл үйлсэн, өөрийнх нь зөвхөн уур хилэнгэл хүрэгдэг, өөрийнх нь шийдэгдэг хүртэх ёстой тэр хүмүүсийг Бурхан яаж хайрж, яаж өөртөө илрүүлэх вэ гэдэг асуулт гарчиж. Нэг юмда бидний шийдэгдэг зөв Бурхан өөрөө зөв шударга учраас зүгээр л гой заа заа энэ заа яг үед буруу та гэхдээ би шийдэхээр болжий гэж Бурхан хэлж чадахгүй.
Яагаад гэвэл бурхан өөрөө зөв шударга учраас нэгсэнд бол тэн бурханы өөрөнд нь зөв шударга чанар нь хүн төрөлхтний гинтээ буруутай хариуцлагатай байхад нь зүгээр ах гэж чадахгүй. Нэгсэнд бол хуулийн өмнө ямар нэгэн гин буруу хийдсэн хүнийг хууль шийдэх ёстой. Зүгээр ахна гэх юм бол тэн шударга бас бид нар алдагдчихэд байх болно. Тэгвэл тэрнтэй яг адилхан бурхан гин дүгүлтэй хүнийг хайрсан юм а гэд өвийн үнхээр хайртай учраас би зүгээр л өршөөч юм юу ч болох чи гэж үнхээр чадахгүй. Ягаад гэвэл тэнд бурханы шударга бас энэ ажиллах байлаа. Тийм учраас зүгээр бурханы шударга эсийг хангасан гэхдээ бурханы хайрыг харуулсан тийм нэг арга зам л байж ээж тэр нүгэл үлдсэн. Үхлийг авах ёстой, шийдлийг авах ёстой хүмүүс бурхантай идэх боломжтой байсан. Би дахиад хэлье. Бурхны зөв шударга чанарыг хангасан. Тэр шийдлийг авах ёстой байсан, шийдлийг нь хэрэгжүүлсэн гэхдээ бас бурхны нөгөө нэрүүлсэн өршөөнгөө тууштай үнэнч хайрыг харуулсан тэр хоёрыг хоёулын нь хангасан арга замаар бурхан хүндрэлтнийг аврах хэрэгтэй болсон. Бурхан өөрийнхөө мөн чандын эсрэг хизээж ажиллахгүйгээр өөрийнхөө хайрын эсрэг хизээж ажиллахгүйгээр өөрийнхөө зөв шалгарыг шударга байдлыг хизээж алдарлуулахгүйгээр хүндрэлтнийг аврах хэрэгтэй болсон. Тэр зам нь юу байсан лээ гэвэл Есүс Христ бидний төлөө энэ дэлхий рүү идэлхийх гэсэн. Яагаад гэвэл бидний идэлхийх ёстой байсан нөгөө шийдэл ялыг Есүс Христ бидний өмнөөс аваад бидний хүлээстэй байсан тэр гинжийг тасалж бидний харанхуугаас гэрэл рүү ачиж Бурхны өмнө бидний нэрвэрэл болчихсон байна. Есүс Христ. Бүгдээр Ромын 3-ыг дахиад харъя. 21-ээс уншъя. Яг энэ саяны ойлголтоороо дахиад унших юм бол маш ойлгомжтой болно. Харин илүүгээр Бурхны зөв нэгсэн до Бурхны зөв шударга чанар нь хуулиас ангид бидэнд илчлэгдсэн юм а бидэнд ил болсон юм ойлголцсон юм а гэж. Үүнийг хууль ба иш үзүүлэгчд гэрчилдэг ээ. Есүс Христэд итгэх итгэлээ Бурхны зөв нь нэгсэн до Бурхны зөвтгөл нь Бурхан хүнийг буруутай гэж яхад за одоо энэ хүний энэ хүн зөв болсон энэ хүн зөвтгөгдсөн гэдэг зөвтгөл нь хин байх гэж байна. Итгэгч бүхэнд гэж байна. Тэр итгэгч бүхэнд байгаа энэ хүн сайн юм хийсэн учраас гэж хэлсэн нь. Энэ хүн Бурхны өмнө зөв амьдэрдэг учраас Бурхны өмнө зөвийг хийгээд буян үлддэг учраас за энэ хүнийг зөв болголоо. Буруу тааж байсан би одоо зөв гэж тэмдэг тавилаа гэж хэлж байна. Үгүй харин юу гэсэндэ гэвэл Есүс Христэд итгэх итгэлээ Бурхны зөв нь итгэгч бүхэнд байна. Ялхурлал байхгүй. Бурхан хин нэг нэг оо хин энэс арай илүү дээр гэсэн тийм ялхурлал байхгүй. Хин нэг хүнд тавьж байгаа шаардлага нь нөгөө хүнд тавьж байгаа бурхны шаардлага хоёр яг адилхан. Бүгд нүгэл өрлдсөн тул бурхны алдар сул хүрдэггүй. Христ Есүсийн золилтой дамжин Христ Есүсийн золилтой дамжин бурхны нэгүслээр үнгүй зөвтгөгдөгөө гэж. Та бид нар мөнх төрж юм уу ямар нэгэн үйлс ажил хийж эсвэл буян үлдэж юм уу ямар нэгэн хийж байгаа юмараа бид нар бурхны өмнө зөвтгөгдөн гэж байна уу. Яаж вэ гэвэл Есүс Христийн золилтой дамжин бурхны нэгүслээ гэж байна. Тэрүүн бид нэгүслийг юу гэж ойлголоо? Бид нар авах ёсгүй юм а хүртхий хүртэх ёсгүй юм а хүртхий гэж байна. Нэгсэндээ бидээ бурхны бурхнаас авдаг авах ёсгүй зүйлээ бидээ бурхнаас авснаа. Бид нэ бурхны нэгүслээр үнгүйгээр Есүс Христийн хийсэн ажлаа Есүс Христ заалмаа дээр насбар бидрийн гмиг гмийн тэр шийдэгдэг өөр дээр авсан учраас бид нэр зөв болт юм а гэж. Тэгээд цааш нь урд үлдэгдсэн нүглүүдийг бурхан төвчилж өнгөрүүлсэн учраас өөрийнхөө зөвийг илэрхийлэх юм тулд гэж. Өөрийнхөө зөвийг гэдэг нь бурхан өөрийнхөө зөв шударга яс чанарыг
Бидний тоо түүний хаалхын бол нэг өсөнгө зүгээр бурхан гин гин нүглийг зүгээр л өгчий гэж байхгүй. Харин бурханы тэн гин нүгэл байгаа бол заавал тэнд хариуцлага гэж байна. Библиэр хэлэхдээ цус урсахгүйгээр нүгэл уучлагдахгүй гэж хэлдэг. Нэг өсөндө хуучин гэрээнд яагаад тэгж их мал өргөж тахил урсгаж тахил өргөдөг байсан бэ гэхлээр тэр маань цус урсснараа хүмүүсийн нүгэл уучлагддаг юм аа гэдгийг ойлгуулжсэн. Тэгвэл тэр тахилын хамгийн төгс тахил нь хэн байсан бэ гэвэл Есүс Христ. Бурхан тэгээд нүглүүдийг зүгээр өнгөрөөгөө юм аа. Харин урд нь хөвчөж байгаа тэгээд бүх гин нүглийн шийдэглийг ялыг нь Есүс дээр тохоос юм аа гэдгийг хэлж байна. Өөрийнхөө зүрийг илэрхийлэхийн тулд Есүсийн цусан итгэл итгэлээр дамжуулан Бурхан Есүсийг илрүүлэл гэж нийтэд харуулсан гэж байна. Энэ нь илүүгээр цаагт өөрийнхөө зүвийг илэрхийлэх мөн Есүс итгэгчийг зөвтгөхийн тулд юм аа гэж. Тэгвэл үнэхээр бид нар энэс ойлгох зүйл юм гэвэл Бурхан нэг талдаа үнэхээр хүндрэлтнийг өршөөнгүй, нэгүүлсэнгүй, тууштай, үнэнч хайраар хайрладаг. Гэхдээ бид нар болгоор Бурханы шийдвэрийг ахуй зогштой байж байгаа. Нүгэлтээ учраас бид нар дандаа буруу хийдэг. Тэгвэл тэр Бурхан хайрлаж байгаа тэр хүн төрлөхний өөртөө нэгтгэх цорын ганц зөв зам нь нэгсэндээ өөрийнхөө шударга чанарыг хангасан, өөрийнхөө хайрыг харуулж чадсан, өөрийнхөө үннийг харуулж чадсан цорын ганц зам нь юу вэ гэвэл шидэгл нь шидэгдсэн, хариуцлага нь оногдсон, харин хин дээр оногдсон бэ гэвэл Есүстэй оногдсон. Тэгжээж бид нар тэр яр шидэгдээс мултарч чөлөөлөгдөж Бурхны өршөөл нэгүслийг амсах боломжтой болсон. Тийм учраас Есүс Христ энэ дэлхий дээр ирсэн. Тийм учраас үнэхээр та бүхэн бид нар бүгдээрээ Есүсийн энэ дэлхий дээр мэндэсний баярыг тэмдэглэх гэж одоо бид нар дараагийн дор тэмдэглэн дараагийн үтэн сойдор хамтдаа. Тэгэхээр үнэхээр Есүс энэ ажлыг л хийхээр ирсэн юм шүү. Есүс хэрвээ ирээгүй бол нэгсэн бол бид нар зөвдөгдөх боломжтой байсан уу? Боломжгүй. Бид нар уучлагдах боломжтой үгүй. Бид нар Бурхантай эвлэрэх боломжтой байсан уу? Үгүй. Бид нар Бурхан руу очих зам гүр тэнд байх боломжтой байсан уу? Үгүй. Бид нар зүгээр авдаг, хариуцлага хүлээдэг ялаа л авах байсан. Зүгээр бие биенийхээ хариуцлагыг тэгэл болох байсан. Харин гэтэл Бурхан үнэхээр хайртай учраас тэр яа шидэглэг харин бид нар дээр биш. Өөрийнхөө хүү Есүстэй тохож тавьснараа бид нар Бурхантай илэрх, Бурхантай эргээд нэгдэх, Бурхантай харьцах боломжтой үе талах болсон. Тэгээд бүгдээр үнэхээр Бурхантай талархацгаая. Тэгээд үнэхээр Есүс Христийн энэ баярыг тэмдэглэж явахдаа бидний зүрх сэтгэл зүгээр л нэг баяр хөөрөөр, зүгээр л нэг шинэ жилийн уур амьсгалаар биш. Харин үнэхээр Есүс миний төлөө, миний эдлэх ёстой яа шийдвэрийг эдлээд Бурхны тэр шударга яс чанарыг гүйцэтгээд биелүүлээд харин намаа Бурхантай илрүүлж өгсөн юм шүү гэдгийг цөмөр өгөөд санацгаа. За бүгдээ залбирцгаая. Эцэг Бурхан минь тань бид нар үнэхээр талархъя. Та бол ариун шударга зөвхөн Бурхан харин бид нүгэлтэй бид нар таны өмнө нүглийнхаа шидэглийг л илэрх ёстой. Таны өмнө буруутай хүмүүсээ харин эзэн минь та биднийг агуу үнэхээр хүний үгээр бол тайлбарч чадхааргүйгээр ойлгож барахгүй тийм гайхамшигтай үнэнч тууштай бас өршөөнгүй нэгүүлсэнгүй тийм хайраар хайрлалт баярлаа эзэн тийм хайр биднээс гарч чаддаггүй харин зөвхөн та өөрөө төгс учраас та өөрөө ариун учраас тэр хайраар бидний тийм хайраар та бидний хайрласан баярлалаа эзэн таны хайр тийм агуу байсан учраас Есүсийг та бидэнд илгээсэн баярлалаа эзэн харин эзэн минь үнэхээр бид нар өөрсдийнхөө байдлыг ойлгож Есүс үүрэгээр талархаж Есүс миний нүглийн төлөө модон цагнаа дээр хатагдж цус нь урсаж амиа биднийг өхүүлхэн тулд
өөрийнхөө амийг өсөнд талархаж явах тал туслаарай. Эзэн минь Есүс, эзэн минь үнэхээр та энэ дэлхий дээр мэдлж, хүний биеэр мэдлж, хүний амьдралаар амьдарч, бидний эзэлдэг зовлон бэршээлийг туулж, энэ дэлхийн зовлон та амссан Есүс тань баярлалаа. Эзэн минь тэгээ та харин хүн нүгэлгүй байж, биднэрт үнэхээр Бурхны өмнө яаж дуулууртай зөв амьдралыг зааж харуулж өгсөн Есүс тань баярлалаа. Эзэн минь та тэгээд зөвхөн бидний нүглийг төлөө зогсохгүй үхээд үхлээс амилсан өнөөдөр амьд байгаа Есүс тань талархая. Эзэн минь тэгээд танаас гой өнөөдөр бидний дунд бид нар хамтдаа энэ таны өмнө сууж байхдаа таны үгээр сурж байхдаа тань талархлаар дүүрэн суухад талархлаа. Есүс та бидний зөвсөглийг таны бидний төлөө юу хийсэн бэ? Ямар гайхамшигтай зүйл хийсэн бэ гэдгийг ойлгох сэтгэл зүрхийн бидэнд өгөөрэй. Талархалтай байхыг өгөөрэй гэж танаас гой. Эцэг минь өнөөдөр та бидний яриаг хөрөн дунд та бидний ярилцлага дунд байж өгөөрэй гэж танаас гой. Эцэг минь бидний бүх талаар талархалтай амьдрахад туслаарай. Есүс таньд баярлалаа. Амен.